Нарматр гэж. Улсын хурлын гишүүд орон нутгад сая бүгдээрээ ажиллаад ирсэн. Тэгээд энэ дээр гишүүдийн хамгийн их ярьж байгаа зүйл бол энэ сумын засаг даргын тамгын газрын төрийн захиргааны албан хаагчдын асуудал, орон тоог нөхөхтэй холбоотой асуудлуудыг бол ер нь бараг бүх сумдуудаас л ийм одоо санал ирсэн. Тэгэхээр зэрэг бүлгийн хурал дээр ч гэсэн одоо бид энийг бас олон удаа ярьсан. Олон гишүүд энэ талаар санал хэлж ирсэн. За төрийн албаны зөвлөс бол тооцоо судалгаа хийгээд ингээд сумдын одоо дутуу сул орон тоонуудыг нийт нь гаргаад ингээд энэ төрийн одоо хоосон орон тоо сул орон тоог нөх арга хэмжээ авах бол ийм зайлшгүй шаардлага бол ботоогоор гараад ирсэн байгаамаа. Тийм учраас одоо инх төвшин гишүүн бид хоёр одоо их хурлын дэд даргад саналаа хургуулсан байгаа. Тэгэхээр ойрын үед бол тодорхой нэгэн одоо гаргалгаа арга хэмжээ авч энэ сумдын сул орон тоог нөхөх ажлыг бол төрийн албаны зөвлөс хийх бол зайлшгүй шаардлага байгаа. Тэгтээ бол энэ төрийн албанд суманд ажиллаж байгаа албан хаагчдын одоо энэ сул орон тоо байгаад байгаа гол шалтгаан бол одоо энэ төрийн албаны хуулиараа бас нэлээд өндөр ийм шаардлага тавьдсан ийм асуудал гоо. Хоёрт нь бол энэ төрийн албаны шалгалтын босго оноог бас нэлээд өндөр тавьсан ийм одоо асуудал байгаа. Гуравт нь бол энэ цалин хөлсний асуудал. Төрийн албан хаагчдын цалин бол маш бага хэмжээтэй байгаа учраас ийм одоо тодорхой шалтгаануудын улмаас ийм сул орон тоонууд байгаад байгаамаа. Тэгээ энэс болоод бас иргэд төрийн үйлчилгээ авч чадахгүй, ялангуяа орон нутгад одоо орон нутгад байгаа хүмүүс бол төрийн үйлчилгээ авч чадахгүй ингээд хэрэгдэл учирдаг ийм асуудал байгаад байгаа учраас энэ дээр төрийн албаны зөвлөс тодорхой арга хэмжээ авах нь зүйтэй байгаа даамаа. За, Улсын хурлын гишүүн сандгийн банк цогт асуулт.